Сайн байцгаана уу хүүхдүүдээ. Өнөөдрийн уран зохиолын хичээлээр уулзч байгаадаа баяртай байна. Хичээл эхлэхийн өмнө багш нь өөрийгөө танилцуулъя. Нийслэлийн 76 дугаар сургуулийн Монгол хэл уран зохиолын багш Инх Чаргал. Өнөөдрийн бидний хичээл хэрэглэх зүйлс уран зохиолын дэвтэр, уран зохиолын сурах бичиг, үзэг харандаа. Бидний үзэх сэдв зохиолын өгүүлбэрийг ялган таних. Сүйрлэх их маань Ил одон жим цохолчийн хүүхдийн бор өгүүлэх. Хүүхдийн бор өгүүлгийн зохиогч Лувсангийн одон жимг цохолчийн төвч намдтаа танилцъя. 1942 онд Дорногов аймгийн Дэлгэрэх суманд төрсэн Нарлаг хорвоогийн жимээр нарны хэлтрхи ээжтэй орчлонгийн наран дурсамж зэрэг ном бүтээлүүдийг хэвлүүлж байжээ. Зохиолоо уншихын өмнө бүгдээрээ дараах санамжтай танилцъя. Утгыг мэдхгүйгээ харандаагаар доогуурна зурж тэмдэглээрэй. 6 дугаар ангийн уран зохиолын номны 64 дугаар талаа нэгрээ хүүхдүүдээ. За утгыг мэдхгүйгээ ямар утгатай болохыг нь эргцүүлэн тунгаан бодож уншаарай. За багштайгаа хамтдаа уншъя. Хүүхдийн бор өгүүлэг. Хөрөнтөн ягарах бодрогн шар модны довцог холилдон багсааж, хоорон дуур нэлх хүүхдийн үс шиг шингэн зөөлөн хургалж, халиурн ургасан бяцхан хөндийг хөөсийн говг. Биднийг баг байхад манаах гэдэг айл энэ ширээ шиг тэгш хөндийн дөрвөн талд нь ээлжлэн нөөж эргэх үлрэлийг барддаг сан. Хүүс гэдэг нь хар шилбээр зангидсан малгаан оройн сампин шиг барцгар бяцхан овоо. Зуны нозором халуунд бид зурга хүүсийн худаг дээр очиж, хүүтэн усаар тоглох гэж бор атаа хөвтүүлээд бордоход, хоёр бүхнийх нь хооронд бүгдээрээ багтахгүй болохоор зарим нь хүзүүн дээр нь бордож, хамгийн сүүлчийнх нь хойд бүхийг нь тэвэрч, арагш харж суугаад явцгаадагсан. Манай нутгийнхан маань атыг маань андахгүй хүүхдийн бор эцгэх. Гэтэл манай нутагт нэгдэлжих хөдөлгөөн гихч үслээ. Малаа нэгдэлд нийгэмчлэх тухай бөөн яриа болж цагаан баадантаа данс сампин бүсэлсэн нийбүү гимэх хүмүүс айл айлаар эргэлдэх боллоо. Тэд зуны нэг өдөр манад ирцгээлээ. Манай хотныхан бөөн хөл болж, адууга хурааж, хоньо холбож, цөөхөн тэмээгээ гадаа авчирлаа. Нэгдэлт малаа тоо зүсээр нь хүлээлгэн өх ажил үргэлжилсээр хамгийн сүүлд тэмээн дээр ирлээ. Ээж, манах тэмээгээ бүгдийг нь унлаг эдлгээнд сургасныг дурдаад, хэдэн суваа тэмээгээ ялгаж билээ. Гэтэл нэгдлийн нийбүү бор атыг зааж, шин дутам нэгдлийн төвийн барилгын ус зөөх ажилд яг таарна. Үүнийг ч навна гэд зүтгэлээ. Ээж, хідэн хүүхдийн минь хайртай ат хэмээн баахан царгаллаа. Энэ яриаг сонссон бид бие биеэ хараад дэмэл бүлтгэнэлдэв. Албаны хүн дийлж бор атыг маань авахаар боллоо. Ээж бор атаа үзүүрийг нь улаан даавуугаар бүрсэн шин бурантахаар бурантаглаж хүлээлгэн өглөө. Бид цөмөөрөө бор атаа тоорж зогсоод гадаад төрөх байдлаараа нэгдэлд яасан ч өгөхгүй хэмээн эсэргүүцэл илэрхийлсэн ч биднийг хинч тоож үзсэнгүй. Том игч Семерхэн мэгшин үйлж эхэллээ. Бид цөм дагаад үйллээ. Би бүр чанга орлоо. Гэтэл нэгдлийн төлөөлөгч за ганц мөө хөгшин атны төлөө юун сүртэй юм бэ химээн зандрахад бүгд айгаад дэмэл бие биеэ харан нусаан датж нүлэмсаа арчицгаалаа. Бид ингэж бор атнаасаа салсан юм да. Говь нутагт оройхон өвөл болж барилгын ажил зогслоо. Бор атмаа нэг л өдөр харагдхаан боллоо.
нэгдлийн ус зөөдөг гонгор хоогаас бор атаан сургалхад хөдөө гаргасан гихээс өөр олигтой үг дулсангүй. Тэр өвөл цас их унж мал олноороо хорогдож байгаа гэж сонсогдох боллоо. Нэгдлийн төвийн барилгын ажил эхэллээ. Гонгоргоо тис өөр ат хүлэлчгсэн ус зөөж явна. Би гонгоргоогаас бор атаан асуухад зуднаар алга болсон хэмээн томжиргүй хэлв. Чухам хаан яаж эндсэнийг хин хэрхэн мэдэх вэ? Ямар ч гэсэн би бор атнаасаа ингэж хагдсан юм. Бор атыг маань нэгдэл давна гэж зүтгэсэн нээ бүү. Эцэж туртал нь эдэлсэн гонгор гоо хоёрт би том болтлоо үнэн голоосоо гондон явж блээ. Одоо ч гэсэн олон тэмээний хажуугаар өнгөрөхдөө нэг л мэдхэд бор аттайгаа адилхан тэмээ нүдэрэ хайж байгаагаа мэдэрдэг. Нэг ёсондоо ээжтэй минь хамт биднийг үсгэлдсэн бор ат минь ганц ч өдр амсхийлгүй ажилд нухлагцсаар малдач гисэн байх ёстой нуур ногоон дунбаж дураараа тарвалцсан жаргахын учиргүй төрсөн амтэн байж дээ хөрхи. За бүгдэр уншлаа. За багш нь үгийн утга танил бас үгийн утга эргцүүлэн сайн бодож байгаараа гэсэн. За бүгдэрээ тол бичгээс багшийн боолгосонтаа тулгая. За товцог жижиг толгоо хүйс зарим юмны гол төвийг эзэлсэн зүйл гүзээ хэвгч амтны эзсэн юмыг агуулдаг сав сампин тоо бодох эрхэн тоолор бүхий тусгай хэрэгсэл ховоо ус татах хэрэгсэл түнжгэр хүн амтны толгоо мухар халдсан усгүй борондог тэмээний бүүлнээс ууж хөтлөх нарийн оосор сөөглөх тэмээг хөвтүүлэхэд өгүүлэх аялга хургалж үндснээсээ эхлэн мөчрлөн ургадаг нэг нас дургамал нэбө. За бүгдээрээ утгыг мэдэхгүй үг бидний инхтэр гарах юм бол за тухайн хам сэдвээс нь одоо хам утгаас нь ингэж сайтар бодох ёстой. За шилбэл нэбө гэдэг үг цагаан баадантаа данс сампан бүсэлсэн нэбө хэмээх хүмүүс гэж зохиолд бичсэн байна. За тэгэх юм бол эндээс ингээд аваад үзэхэд за цагаан баадантаа данс сампан бүсэлсэн гэж байгаа тийм ээ. За эндээс аваад бодоод үзэх юм бол за данс тооцоо хөтэлдэг хүн болох нь одоо тодорхой болж байгаа. За тэгэхээр нэбү гэдэг бол энэ зохиолд нэгтлэн бодогч гэдэг утгаар ойлгоорой. За нэгдэл гэдэг үг малаа нэгдэл нийгэмчлэх тухай бөөн яриа болж зохиолд ингэж тусгасан байгаа. За тэгэхээр нэгдэл гэдэг бол мал аж ахуй нэгэн хүнд хөдөлмөр цаг наргүй. За тийм учраас олонний хүч олонгүй далаа нийтээр энэ хүү ажиллаа нуглах гэсэн энэ утгаар нэгдэх гэсэн утгатай байгаа юм шүү хүүхдүүдээ. За тэгэж нас бие гүйцсэн эр тэмээг хэлж байна. За зохиолоо утга санааг нь илүү сайн ойлгохын тулд бүгдээрээ дараах даалгавруудыг гүйцэтгэе. Дараах асуултад хариулаараа зохиолын үйл явдал хаан болж байна. Зохиолын үг хэллэгээр батлан бичээрэй хүүхдүүдээ. Зохиолоо эргцүүлэн сайн бодно. Зохиолын үйл явдал хаан болж байна вэ? Зохиолын үг хэллэгээр батлая. За бүгд төр хариултаа тулгая. За мэдээж зохиолын үйл явдал говь нутагт болж байгаа. За зохиол дээр нэлх хүүхдийн зулаан үс шиг шингэн зөөлөн хургалж халиуран ургасан бяцхан хөндгийг хүүсийн говь их. За тэр оваа бол миний хүн болсоор анх орой дээр нь гарч үзсэн хайрхан уул.
гэж төрсөн байна. За эндээс дүгнэж үзэхэд ихэнх зохиолын эхлэл хэсэгт орон цагийн дүрслэл ямар нэгэн дүрийн танилцуулга байдаг юм шиг хүүхдүүдээ. Инээсээс зохиол бүтээл уншихдаа сайн бодож тунгааж уншиж байгаарай. Дараагийн асуулт. Боратыг номхон болохыг батлах баримтыг зохиолоос олоорой. Олоход нэлээд хүндрэлтэй байж магадгүй. Тийм учраас багш нь төгөөлж хэлье. Зохиолын 2-р зөвсөлбөрт байгаа шүү хүүхдүүдээ. Боратыг номхон болохыг батлах баримтыг зохиолоос олоорой. Зохиолын 2-р зөвсөлбөрт байгаа. Ирэх зүйл нь сайн бодороо хүүхдүүдээ. За баримтаа тулгая. Зохиол дээр бид зурга балчирхан байхдаа тэр номхон амтны дөрвөн хөлийн хоорондор гүйлдэж сөөглөн хөвтүүлж хажууд нь арга тавин буруу зүв талаас нь авирч байхад та нар эрхэл эрхэл гихшиг говч гихгүй нулимс гүгэнсэн тунгалаг дүлгөөнүдэ хаяа нэг завчиж байдагсан. За эндээс ингээд бодоод үзэхэд Борат бол үнэхээр номхон бүр 6-гийн 6 хүүхэд дөрвөн хөлийн хооронд дөр гүйлдээд сөөглөж хөвтүүлээд хажууд нь арга тавиад буруу зүв талаас нь авирч байхад та нар эрхэл эрхэл гих шиг говч гихгүй нулимс гүгэнсэн тунгалаг дүлгөөнүдэд хаяа нэг завчиж байдаг гэсэн. Үнэхээр номхон дүлгөөний амтан болох нь батлагдж байна. Дараагийн асуулт: Боратыг яагаад хүүхдийн бор химээн нэрлсэн бэ? За хүүхдүүдээ зохиолоосоо эргэцүүлэн сайн бодороо. Боратыг яагаад хүүхдийн бор химээн нэрлсэн бэ? Зохиолын үг хэллэгээр баталж бичсэн шүү хүүхдүүдээ. Ер нь бид нар цааш цаашдаа ярихдаа бичгтэй баталгаатай нотлогоотой бичих ярих чадварт суралцаараа хүүхдүүдээ. Зохиолын үг хэллэгээр хамгийн гол нь бичих юм шүү. Зохиолын үг хэллэгээр батлан бичнэ. За зохиол дээр маань бор атнаас баахан хүүхдүүд буугаад торхон дус хийж гэж үтсэн байна. За мөн хоёр бүхнийхэн хооронд бүгдээрээ багтахгүй болохоор зарим нь хүзүүн дээр нь мордож хамгийн сүүлчийнх нь хойд бүхийг нь тэрч аргаш гарч суугаад явцгаад гэсэн. Зохиол дээр ингэж бичжээ. За мөн өөр баримт бас байгаа шүү хүүхдүүдээ. Ахトゥ 6 Боратныхаа дөрвөн хөлнийхэн хооронд гүйлдээд буруу зүв талаас нь мордоод энэ хэсэг болвол мөн одоо хүүхдтэй ат хэрхэн ойрхон байсан бэ? Хэрхэн номхон дүлгөөм байж байгаа нь бол одоо мэдэгдэж байна. За, бор өнг. Бидний монголчууд эгэл борхон амьдрал, миний муу бор хүү, миний бор гэр гэж ярилцдаг. Тэгэхээр бор гэдэг үг бол эгэл даруу гэсэн утгыг илэрхийлж байгаа юм шүү хүүхдүүдээ. За одоо бүгдээ эргэцүүлэн бодъё. Хүүхдүүд атаа өгөхгүй байх арга байсан болов уу? Төсөөлөн бодороо. Өөртөөгөө яриараа хүүхдүүдээ.
та өгөхгүй байхаар байсан болов. Чи байсан бол зуднаар алга болсон хэмээн. За энэ хэсэг сайн бодъё. Чи байсан бол зуднаар алга болсон хэмээн томжиргүйхэн хэлж байгаа хүнд юу гэж хэлэх байсан бэ? Нэгдлийн төлөөлөгч хүүхдийн үйлсний учрыг ойлгосон болов уу? За юу гэж бодож байна? За сайрагцүүлэн бодъё. Чи байсан бол зуднаар алга болсон хэмээн томжиргүйхэн хэлж байгаа хүнд юу гэж хэлэх байсан бэ? Нэгдлийн төлөөлөгч хүүхдийн үйлсний учрыг ойлгосон болов уу? За бүгдээрээ төсөөлөн бодороо хүүхдүүд. За дараагийн даалгавар бидний өнөөдрийн үндсэн сэдв болох зохиолын өгүүлбэр түүнийг бүтцээр задлан шинжлэх даалгаврыг ажилцгаая. Зохиолын эхэнд юуг дүрслсэн бэ? За зохиолын хэсэг гэсэн энэ хүү хэсэгт одоо зохиолынхон яг үг хэллэгээр нь олж бичээрэй хүүхдүүд ээ. Зохиолынхон үг хэллэгээр нь бичээ шүү. За хоёрдугаарт бор атыг албаны хүмүүс авч явах үйл явдал юунаас болж эхэлж байна вэ? За багшны асуултуудыг улаанаар тэмдэглэсэн байна тийм ээ. Яагаад улаанаар тэмдэглэж вэ? Сайн бодороо, энэ асуултаа сайн бодно. Зохиолын үйл явдал хэрхэн өрнөв? Бор атанд юу тохиолдов? Хинд юунд ямар бэрхшээл тохиолдов? Дөрүүдийн хооронд ямар зөрчил илрэв? За багшигаа хариултаа тулгая. За зохиолын хэсэг. За зохиолын эхэнд хөрөнтөн ягарах бодрого нь шар модны товцох холилдон багсааж хоорон дур нэлх хүүхдийн зулаан үс шиг шингэн зөөлөн хургалж халиуран ургасан бяцхан хөндийг хүүсийн говь гэх. За энэ хэсэг бол зохиолын эхлэл хэсэг байсан. За хоёрдугаарт нь бор атыг албаны хүмүүс авч явах үйл явдал юунаас болж эхэлж байна вэ? За нэгдэлж хөдөлгөөн өрнсөн байгаа тийм ээ. Албаны хүн дийлж бор атыг маань аваад явж байгаа. Зангилаа. За энэ хэсэг бол өгүүлбэртүүний зангилаа юм аа. Үйл явдал өрнөх шалтгаан болж буй хэсгийг зангилаа гэнэ. Нэгдэлж хөдөлгөөн өрнснөөс болж бор атыг маань авсан тэр цагаас үйл явдал ар араасаа өрнөнө. За үйл явдал маань ар араасаа өрнсөн тийм ээ. Нэгдлийн нийбүү шин дутам нэгдлийн төвийн барилгын ажлын ус зөөх ажилд яг таарна хэмээн бор атыг нь авч явсан. За хідэн хүүхдийн минь хайртай ат хэмээн баахан цааргалсан гэж. За энэ дэр зөрчлүүд үүсцэн байна тийм ээ. Өхгүй авна. Том их цэмэрхэн мэгшин үүлж эхэлсэн, бид цөм дагаад үүлсэн, би бүр чанга орилсон. За дөрөвдүгээрт үйл явдал хэрхэн өрнөж туйлдаа хүрсэн бэ? Тав бор ат алга болсон нь яаж тайлагдав? Зохиолчийн хэлэг гэсэн санаа тайлагдсан болов хүүхдүүд ээ? Зохиол яаж төгсөв? За багшийнхаа хариултаа тулгаараа. Зохиолын хэсэг дээр үйл явдал маань өрнөн өрнсөөр туйлдаа хүрч байгаа хэсэг. Бор ат нэг л өдөр харагдхаа болсон. Тэр үед үйл цас их унж мал олноороо хорогдох болсон. За энэ хэсэг бол зохиолын өгүүлбэртүүний туйл хэсэг юм аа. Бор ат алга болсон нь яаж тайлагдав?
хонгоргоо тис өөрөө төлөлчихсөн ус зөөж явна. Зуднаар алга болсон хэмээн тоомжргүй хэлсэн тийм ээ. За энэ хэсэг бол үүлгт хүний бүтцийн тайлал хэсэг юм аа. Зохиол яаж төгсөв? Ээжтэй минь хамт биднийг өсгөлдсөн бор ат. Ат минь ганц ч өдөр амс хийлгүй ажилд нухлагдсаар малдаж гисэн байх ёстой нуур ногоонд умбаж дураараа тарвалцсан жаргахын учиргүй төрсөн амтан байж дээ хөрхий. За энэ хэсэг бол зохиолын төгсгөл хэсгээ. За сурагчид та бүхэн багштайгаа адилхан бичсэн гэдэгт багш нь итгэж байна. Гэрийн даалгавар. За нэгдүгээрт зохиолоо бүрэн ихээр нь сурах бичгээсээ дахин уншаараа. Өөрийн чинь сэтгэлийг хамгийн их хөдөлгсөн хэсгийг олж дэвтэртээ бичээрэй хүүхдүүдээ. Зохиолоо сайтар дахин уншина. Дараагийн хичээлээр дахин уулзлаа. Түр баяртай хүүхдүүдээ.